Баяжаар янз болж ирсэн. 93 ирсэн гэж байна. Манай Туяагийн сургуульдаа хамтарч ирсэн төгөлдөр хуур байна. Энэ аягүй гоё. Энэ Одоо төгөлдөр хуур нэр байна. Одоо хөгрөх байгаа. Энэ нөгөө юу нь алдагдсан байх лээ, нөгөө ингэж хөгэлдөг нэг юм байдаг шүү дээ. Тэр нь нөгөө алдагдсан болохоор хөглөөд буцаад ингээд гарчаад байгаа байхгүй. Тэр жоохон юм. Яг гарсан байгаа. Тийм тэр гарч тэр гоё. Тэгэхээр тэр энэ их гоё зөөл нь алдартай шүү. Энэ нь гоё хөгжим тий. Хөгжим заах гэж авсан байхгүй юу? Тэгээ энийг нэг ингээ харахаараа хүмүүс нөгөө мэргэжлийн хүмүүс харахаараа хөө юм сургуулийн юм бас байдаг юм аа гэж гайхаад байдаг байхгүй юу? Хоёр төгөлдөр хуур муртай гэж. Нөгөө нэг хувийн сургуулиуд чинь гоё цагаан арай мар авчиж ирээд тавьчихсан юм билээ. Тэгээ би энэ төгөлдөр хуурыг наашаа явуулсны дараа манай охин хөгжмөө нэхэд надаас тэгэхээр би энийг авч ирж байсан байхгүй юу? Тэгээ тоглож байсан аа энэ муухай байна гээд. Энэ Энэ Тэсвэр багшийн арын өрөөг нийлүүлээд нийцсэн байна. Тэгээд нэлээд том өрөө болгоод их гоё өргөдөл юм уу сайхан болгочихсон. Тэгээ үсэрдэг байсан цонх байна, одоо үсрэх нь арга байна уу? Байна. Тэгээ үсрэх юм уу чи? Бас байна шүү. Үсэрдэг байдаг шүү дээ. Энэ ангид чинь тэгэл хожимнуулж байлаа шүү дээ. Босоо төгөлдөр хуур хам түшигээр ирсэн шүү дээ. Тийм. Тийм хоёр төгөлдөр хуур явуулсан. Өө ёстой тиймийг би хараагүй. Тэгээд.